Баяр хөөртэй байх юм. Эрдэнэ одоо юу? Аль эсвэл сонин юм сонслоо юу? Тийм ээ ахаа. Тэд хоёр туулай хэрэвнүүдтэй гал уулж тоглоод. Өө юу? Тэгээд үүний хэгээр явж гэнэ гэж юу аа? Та ч надад итгэхгүй л ах л даа. Хуучин он дуусч шинэ он эхэлж байна. Энэ өдөр ертөнцөөр болохгүй юм гэж байхгүй. Охин минь, би чамд нэг сонин юм ярьж өгье. Миний өвөг эцэг шинэ жилийн өмнөх шөнө бүр 12 сартай нэг зэрэг уулзсан юм гэдэг шүү. Юу? Нээрэн үү? Үгүй яаж өвөл нь зунтай, хавар нь намартай нэг зэрэг хамт байж болдгийн болоо ахаа. За, мэддгээ яриад мэдэхгүйгээ больё. <laughs> Тэгэхэд охин минь, чи энэ хүйтэн ойд чамайг нааш нь хэн явуулаа? Өршөөгөөрэй охин минь. Би бол цэрэг хүн учраас намайг дарга нар явуулсан юм. Харин чамайг хэн явуулаа? Би ч өөрийнхөө дураар энд ирээгүй л дээ. Харин та яах гэж яваа юм бэ? Би юу? Би наагаас хамгийн сүрлэг, хамгийн гойлог гацуурыг нь огтолж авахаар ирсэн хүн дээ. Хөөх, хэнд аваач өгөх гэж? Үхэнд гэж хатан хаанд л байхгүй юу? Маргааш манай ордноор дүүрэн зочид ирнэ. Тэдэнд гайхуулах юм байна. Ахаа, танайх гацуураа юугаар чимдэг вэ? Янз бүрийн алт эрдэнийн чулуугаар хийсэн тоглоомон хүүхэлдэй, цаасан буу, элдвийн хангилж гэсэн юм өлөгд юм дөө. <laughs> Хатан хаан тэр хүүхэлдэйгээр тоглодог гэж үү дээ. Тэгэлгүй яах вэ? Тэр чинь хэдийгээр хатан хаан боловч насаар бага. Үгүй. Чамаас жаахан охин юм шүү дээ. Хөөх юм. Аав ээж нь өнгөрснөөс хойш тэрнийг маань захирдаг хүн гэж байхгүй болсон доо. Тэгэхээр манай хатан хаан өнчин байх нэ? Тийм ээ. Өнчин юм. Энэ гишүүн 7 хоног түлэхэд элмэг хүрнэ охин минь. Гишүү төөж өгсөн танд маш их баярлалаа. Зүгээр дээ охин минь. За. Ингээд гишүүгээ аваад эртхэн гэртээ харьж үз. Бас ай сэрүүхэн байна шүү. Ах нь нөгөө гацуураа олохгүй бол нөгөө хатан хаан маань сүет хийнэ шүү дээ. Манай охин жаахан дураараа юм аа. Ахаа, би танд нэг гацуур зааж өгөх үү? Харин таны санаанд таарах болов уу яах бол саглайсан мөчөртэй их гоё гацуур байдаг юм а. Би танд зааж өгье. Аа. Охин, чи энэ ойг ер нь сайн мэддэг юм шиг байна. Чиний дэргэд тэр хэрэм туулайнууд тоглосон гэдгийг ч бас. Аа? За, ахаа та намайг дагаа яваарай. Ийшээ байдаг юм. Би танд заагаад өгье. Хаана гэнэ? Ийшээ. Заагаад өг. Энэ хүмүүс амарна гэж байхгүй. Би ойг амраад ч болоосай та. Мод самар түүгээд л бай. Эчаас гэж. Харин тийм ээ. За найз минь. Эдлэг хөрөнгөө хүлээж ав. Бүх зүйл бэлэн. Одоо энэ цас, овоо, хус модны бүсээр нарс модны өвдгөөр татаж байна. Жаахан хүйтэрсэн ч болно. Үгүй энэ гол мөрөн хэр зузаан хөлдсөн. Овоо, овоо шүү. Жаахан хөлдөөсөн ч болно хөө. Хөлдөөнө, хөлдөөнө. Бидний ажил мундахгүй шүү дээ. За чи нэг жаахан хүчтэй шиг шуураад. За. Тэгэхгүй бол энэ хүмүүс шөнөжингөө самар гişүү түүх нь байна шүү. За тэгье хөө. За за. Юу сайн байна шүү. Түргэн явахгүй бол энэ алсах байна охин минь. За. Охин минь. Шуурга улам ширүүсэх. Чи хурдан түрүүлээд яв. Ийм муу хувцастай осгож үхэх нь байна чи. Зүгээр дээ ахаа. Би сурчихсан зүгээр. За, за. Тэгвэл би түрүүлээд явъя заа юу. За. Чи миний хойноос дагаад яв. Чамд амар байх болно. За. За. Дахиад хүмүүс ирэхгүй. Тэгэхээр ах дүү саруудаа дуудан сүйдэг галаа асаа. Тэгээ их. Ээжээ. Энэ сагсанд хэн зэрэг алт орох бол овоо орно. Үстэй дээл авч хүрэх болов? Охин минь ээ, юун үстэй дээл энэ жинд ч хүрнэ. Альчуур, оймс, банзалжаач хүрнэ. Тэгвэл ээжээ. Энэ хэн зэрэг орох? Наад чинь чи бүр их орох юм байна, охин минь. Эмээл хазаартай морь, чулуугаар барьсан байшин, хонь, ямаа бүгд авч хүрнэ, охин минь. Тэгвэл ээжээ энэ сагсанд хэн зэрэг орох вэ? Хүүх, яриад яах вэ, охин минь? Ястай алтаар хооллож, алтаар унтаж, алтан хувцас өмсөж, алтан ээмэг бөгж зүүнэ шүү дээ, охин минь. За, тэгвэл би энэ сагсыг авлаа. Яргуу олдохгүй л гай байна. Ээжээ, хатан хаан бид нар тоглоом давхуу хийх гэсэн юм болов уу? Яалаа гэж дээ, охин минь, яалаа гэж. Томоогүй залуу болоод л элдвийн юм сэдэж байхгүй юу? Гэхдээ ээжээ, ойгоос хэн нэгэн яргуу олоод ирвэл яана? Тэгвэл энэ сагсаар дүүрэн алт авна гэж бодолтоо. Охин минь дээ, охин минь, юуны чи яргуу? Одоо яргуу ургадаг цаг биш ээ. Үгүй, чи тэрийг хар л даа, тэр хунгарыг байшингийн дээвэрт бүр тулцсан байгаа биз дээ. Тийм л байна. Е вад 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 вад. Гэхдээ ээжээ, тэр яргуу чинь энэ хунгар доороо сэм ургадаг юм биш байгаа. Би ер нь дулаан хувцаслаад ганц яргуу ирлээ. Хөөй! Хөөй! Болохгүй, охин минь, би чамайг хаашаа ч явуулахгүй. Үгүй, энэ чи гадаа шуурга болж байгаа нь харахгүй байна гэж юу? Ээ, би заавал явна. Хатан хааны баярт орох далим олдож байхад тэгээд чи энэ сагсаар дүүрэн алт авна гэж бодолтоо. Охин минь, охин минь, охин минь. Суу, босгож өгөх нь үү? Шөнө шуурга улам ширүүсэн. Тэгвэл ээжээ, та яваад яргуу олоод ир. Би аваачаад өгчих юм. Аа? Хөө чи чинь эхийгээ хайрлахгүй юм гэж юу? Хайрлаж л байна л даа. Тааж хайр. Алтаж хайр. Юу юунаас илүү би хайр болж байгаад байна. За, та ямар цасан шуурга үзээгүй биш. Явж дулаан хувцаслаад яргуу олоод ир. Өө! Энэ чи юу гинэ? Тэнгэр ийм муухай байхад нохойгоо ч хөөж гаргадаггүй юм. Харин осгоод үхчих юм бол тэрнийг хэн тоодгийг? Хэн ч тоохгүй. Тэрний төлөө нулимс унагаач мөн алдахгүй охин минь. Тэр үнэ. Би л ойлгохгүй. Яг үнэ. Гэхдээ л ээжээ айлын улсууд чинь хөөрхий охин, өнчин охин, алдан гартай охин, сайхан охин л гэх юм. Би ер нь тэрнээс юугаараа дутуу юм бэ ээжээ? Охин минь дээ, охин минь тэрнтэй өөрийгөө зүүрлүүлэх юм мөн үү? Аа? Е, вада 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 вада. Ехөл хидэ ехөл хи. Юу л гэвэл гэж нэ гэлээ. Би тий та. Цаадах чинь ер нь их залтай амьтан. Хэн нэгний итгэлийг олж чадна. Үгүй нэгэнд очиж мөргөөд л нөгөөд очиж сөгдөөд л тэгээд нөгөөдүүл нь өнчим хөөрхий өнчим гээд л хайрлна. Үгүй цаадах чинь ер нь эдэхээс өөр эд шидгүй амьтан. Гоёроо өдөрт хичнээн талх хурааж байна гэж. Өглөө нэг зүсэм, өдөр нэг зах, орой нэг булан тэгэхээр жил хичнээн талх идсэн байх нь уу? За л миний хүү сайн бодоод жил хэдэн хоногтой байлээ? Сайн бодоорой. Хэдэн талх идсэн бэ? Ээ, вада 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 вада. За яах вэ, яах вэ, яах вэ? За охин минь. Өөрхөн бол чи эд хоёрт баярлал байсан. Харин энээс бол ёор олигтой үг сонсохгүй охин минь. Тэр үнэ. Аа. Тэр ээжээ энэ том сагсыг өгөөд явуулах юм шүү би. Үгүй болохгүй охин минь. Энэ чинь өчигдөрхөн захаас худалдаж авсан. Шинэ сагс. Үгүй тэгээд аль сагсыг өгөх юм? Охин минь энийг өгөөд явуулчих. Үгүй энэ чинь арай жижигхэн байж штэ. Хайчгуул тэр л үсттэй охин минь аа. Яргуу олохгүй штэ. Гадаа ч их шуурч байна шүү. Тэнгэр газар хоёр нийлж байна. Харай гэж ирлээ. Шуурч ирч ёстой өвөл болж байна гэсэн үг дээ. Тийм шуурга энэ жил болоочгүй боловчгүй. Чи болохгүйг нь яаж мэдсэн? Өнөөдөр чинь эгчээ жилийн сүүлийн өдөр штэ. Үгүй ээ. Их юм мэддэг амьтан байх нэ. Ээ хөөрхий алив охин минь ээ. Наадахаа тавьчих. Алив. Ехөөли дараа байлгүй. Алив ийшээсөө. Ээ хөөрхий хөөрхий. За. За маа. Халуун дуртай ид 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 хөөрхий хөөрхий хөөрхий. За чи амарч дулаац уу? Чи бас нэг юмд явах хэрэгтэй болоод байна. Каша, хоол юм уу? Аа, юу л да охин минь а юу хоолгүй. Гэхдээ бас нэг тийм ойргүй шүү. Ойр уу? Ойр уу? Яах гэж? Ээжээ, ээж. Би бараг 7 хоног түлэх гişүү авчирсан ээжээ. Гişүүд биш ээ. Яргуй. Та хоёрыг тоглож ийн гэж мэдсэнгүй их айлаа шүү. Хөөе. Чи чинь хатан хааны зарлиг сонсоогүй яваа. Аа. Юун зарлиг? Чи ч угаасаа юу ч мэддэггүй. Юу ч сонсдоггүй. За. Энэ тухай хотоор нэг ярьж бай. Аль наадах. Өнөөдөр яргуу түүж авчирсан хүн авчирсан сагсаар нь дүүрэн алт өгнө гэж байна шүү дээ. Аа. Дөн өвөл юун цэцэг байдаг юм бэ? Тэгээ ч одоо гадаа харанхуй болж штэ ээжээ. <laughs> Юу л та охин минь. Үгүй юу гişүүж явсан бол энээс л илүү харанхуй болох байсан. Харин одоо яргуу түүгээд байна. Ээжээ. Би маргааш өглөө өөрөөр эрт босъё. Өглөө эрт явъя тийх үү? Юу гэнэ? Тэр яргуу чинь маргааш өглөөний баяр хэрэгтэй ойлгож байна уу? Яг үнэ маргааш өглөөний баяр хэрэгтэй. Тэгэхээр чи ойгоос яргуу олж ирэх хэрэгтэй. За яв. Өвөл цэцэг ургадаггүй штэ. Тэгээ ч ийм харанхуйд би хаанаасаа Яаж болох юм бэ? Олигтойхон шиг бүхийг сайтар хараад явхад болно. Яг үнэн. Олигтойхон шиг хаагаад яв. Яргуу олж яв. Та хоёр намайг хайрлаж өрөвдөхгүй байна гэж үү? Би ой руу явбал амьд эргэж ирэхгүй шүү дээ. Би явахгүй. Юу гэнэ? За яах вэ? Тэгвэл би яваа. Яргуу олоод ирнэ л та. Би яваад олоод ирье. Би явъя. Би явъя. Та яргуу олж ирэхээс нааш манайхаа битгий үзэгд. Яв. Надад алт хэрэггүй. Чамд хэрэггүй. Надад хэрэгтэй. Яг үнэн. Чамд алт хэрэггүй. Бид хоёрт сагс дүүрэн алт хэрэгтэй. Би Яргуу олж ирэхээс нааш манайхаа Ээжээ! Ээжээ! Орой мэнд хүргэе. Орой мэнд. Орой мэнд охин минь. Хэрвээ би та нарт саад болохгүй бол намайг жаахан галаадуулаад цулаач дээ. Би гуйж байна. Үгүй яах вэ? Дулаацуулах уу, болих уу? Үгүй та нар юу гэж бодож байна? Биднээс өөр хэн нэгэн хүн энэ халын дэргэд сууж байгаагүй. За, тийм ээ. Байгаагүй л дээ. Ах дүү нар минь. Нэгэнт хүрээд ирснээс хойш дулаацч л байг л дээ. Дулаацвал дулаац л дээ. Тэглээ гээд манай галын ич ямар буурах биш. Тийм шүү. Дулаац. Дулаац. Алив хөөрхөн охин минь нааш ярьж дулаац. Бид хилд хүлэгдэж орхиорой доо. Баярлалаа өвөө. Би нэг ойртохгүй. Манай гал хилчтэй шүү. Охин минь. Үгүй ээж чи одоо сагсуу даа. Шинэ жилийн үдэш ийм шуургана. Үгүй чи арай боргоцой түүхээр яваа юм биш үү? Ой, мод ч бас амрах хэрэгтэй байдаг. Дандаа л нэг юм түүж явна гэдэг чинь юу гэсэн үг вэ? Би дурандаа энд ирээгүй маа. Бас боргоцой ч түүх гээгүй. Тэгээд мог түүх гээ юу? Мог биш ээ. Цэцэг. Хойд ээж намайг яргуу олж ирээ гэж явуулсан. За найз минь. Чи зочин болох нь алив. Тосоод аваач найз минь. Надад инээд юм биш. Ханиад болоод байна. Хэрвээ яргуу олдохгүй бол гэртээ битгий ирээрэй гэж хойд ээж хэлсэн. Охин минь, үгүй яахлаараа энэ дүн өвлөөр яргуу хэрэгтэй болсон юм бол? Хойд эхэд яргуу биш алт хэрэгтэй юм. Ордонд сагс дүүрэн яргуу авчирсан хүнд энэ саваар нь дүүрэн алт өгнө гэж хатан хаан амласан гэнэ. Тэгээд л намайг нааш нь явуулсан хэрэг. Охин минь яргуу чинь дөрөвдүгээр сард ургадаг шүү дээ. Харин тийм ээ өвөө. Би дөрөвдүгээр сард яргуу ургадаг гэдгийг мэднэ л дээ. Харин тэд энийг ойлгохгүй юм. Би чухам яах учраа мэдэхээ болиод л ингэж юм. За. Галдаа дулаацсанд баярлалаа. Баяртай. Баяртай. Охин минь. Битгий. Эрхэм нэгдүгээр сар ах минь. Надад ганцхан цагийн чөлөө өгөөч. Би танаас гуйж байна. За яах вэ? Би чамд нэг цагийн хугацаа өгч болох л юм. Гэхдээ гуравдугаар сарын өмнө дөрөвдүгээр сар орж болохгүй шүү дээ. Аль билээ найз минь. Үгүй ээ. Бид хоёр учраа олчихно. Тийм, олчихно. Харин найз хоёрдугаар сар. Аль вэ найз? Чи юу гэж бодож байна? Аль билээ. За. Би зөвшөөрлөө. Зөрөөд яах вэ? Аа. За яах вэ? Та бүхний хүслээр болог. Хүндэт цаазтай ойд минь хүйтэн жавар зогсоорой. Бус насны холцыг уулд битгий хийсгээрэй. Айл гэрийг зутрааж, амьтан хүнийг daarуулж, айлжгүй аашилдаг агамгүй аядаарай. Шуурга салхи минь шөнөдөө хүчлэн шуураарай. Шуурга салхи минь шөрөнцөн гарган үлээгээрэй. Өтгөн үүл хуйлран цасан малгайлан ороорой. Өргөн уудам талаар минь цасан шуурга тавиарай. Мөсөн хуягаан тайлж мөсөн голууд урсаарай. Уудам тал ойгоор ус шалбааг тогтоорой. Хорогдсон үүрнээсээ гарч хорхой шавж нар гүйлдээрэй. Дугжирч нойрсон баавгай дулаан ичээнээсээ гараарай. Хөөрхөн шувуухайнууд дуугаан дуулж хөх яргуйнууд дэлбээгээн дэлгэцгээ. Ямар гоё юм. Үгүй намайг бодоод миний төлөө өвлийн дундуур ховор болж ийн гэж юу? Итгэмээргүй юм а, ямар гоё юм бэ? Итгэнэ үү байна уу өөрөө мэдээ. Харин чи одоо бушуухан явж яргуугаа төр. Тэгэхгүй бол сагс чинь хоосон хоцорно шүү. За би гүйлээ. Би энэ охиныг харуултаа таясан. Өглөө ирсэн шиг уранхай альчуур маажгийн гутал тайгаад явж байна. Өвлийн сарууд бидчихсэн энэ охиныг сайн танина. Нэг бол муу хувин барьчихсан харзан дээр аль эсвэл төлөө хөвжигсэн ойд явж байхад нь тааралддаг. Сарууд бичихсэн энэ охиныг андахгүй сайн мэднэ. Ухааштай. Андахгүй сайн мэднэ. Үгүй яаж мэдэхгүй байх вэ? Өглөө нар гараагүй байхад ногооны талбай дээр ирчихсэн услаж засаж янзлаад хорхой шавжид түүж байгаа харагдсан хөөрхий. Яг үнэн. Хөөрхөн охиныг би хүйтэн бороогоороо нэлээд хэдэн удаа нэвт зурсан. Гэлээгээд яах вэ? Бид нар чинь намрын сарууд юм чинь. Хөөрхий. Надаас бараг олигтой юм олж үзээгүй. Би энэ муу охиныг салхиараа үлээж жавраараа хайрч байсан. Үгүй тийм болохоор эд өвөл дундуур ганц цаг ч гэсэн хаврын үр бэлэглэхэд харамсах зүйл алга. Яагаад ганц цаг билээ? Би бол энэ охинтой 100 жил салмааргүй хамт баймаар байна. Зөв. Тэгэлгүй яах вэ? Үнэхээр л сайн охин. Би чи энээс сайн эзэгтэйг хаанаас ч олохгүй. Эхнэрээ болгоод авчих. За гэж. Эхнэрээ болгоод авчих. Тэгээд. Авсан чи яа тийм. Харъя. Чи Ах дүү сарууд минь. Энэ охин та нарын бүгдийн чинь сэтгэлд таатай байгаа бол би сүв тавьж бөгж бэлэглэе. Яа. Ингэж байх нь бас юм чинтэй шүү. Яасан ч их ярган ургаав дээ. Би ийм их ярган үзээгүй. Бас тэгээд хилэн зөөлөн штэ. Болор шиг тунгалаг дэлбэтийг нь яа. Сайхан сэтгэл гаргасан ах дүү сарууддаа баярлалаа. Хэрвээ та нар минь байгаагүйсэн бол би энэ алтан нар хаврын яргуу цэцгийг үзэхгүй байсан байх аа. Баярлалаа. Баярлалаа та нартаа. Гэхдээ бидэнд баярлаад яах вэ? Үгүй миний дүү дөрөвдүгээр сард баярлалаа. Тэр чиний төлөө цасан доороос яргуу ургуулсан. Яргуу ургуулсан шүү дээ. Чиний төлөө. Баярлалаа дөрөвдүгээр сар минь. Би чамд үргэлж баярлж байдаг. Одоо харин сайхан царай зүсээ чинь харснаас хойш хэзээ ч мартахгүй. Баярлалаа. Нээрээ мартахгүй байгаасай гээд би чамд бөгж бэлэглэе. Ав. Би Ав. Чи наад бөгжөө үргэлж зүүж яваарай. Хэрвээ чамд гай зовлон тохиолдох юм бол ховор бөгж минь өнхөр хавар цагийн босгон төхөр тайлхан зуны найрамд чигж ширүүн өвлийн хэвсэн дээвэр бөмбөрч шинэ жилийн түүдэхт хүрээрэй гэж хэлээд газар ус цасан хунгар хаа ч хамаагүй хаяарай. Тэгэхээр чинь бид арван хоёулаа дуутай бороо цасан шуурга хаврын тусаалаа урин залж очиод чамд туслах болно. За, Тогтоов. Тогтоолоо. Ширүүн өвлийн хэвсэн дээгүр бөмбөрч шинэ жилийн түүдэхт хүрээрэй. Баярлалаа. За охин минь. Чи хуучин оны сүүлчийн шөнө. Шинэ оны эхний шөнө 12 сартай нэгэн зэрэг уулзлаа. Чи бидэн дээр хамгийн дөт замаар ирсэн. Энэ замыг хэнд ч хэзээ ч хэлж өгч болохгүй шүү. Энэ бол дархлагдсан зам. Ай бас хэн яргуу өгснийг битгий хэлээрэй. Гэ бид нарт чинь энэ журам жөртсөн хэрэг болох учраас тэр болгон хийж болдгүй юм. Ойлголоо. Би амьд явсан цагтаа хэд ч юу ч хэзээ ч хэлэхгүй амлаж байна. Зөв. Зөв охин минь зөв. Хэлсэн үг өгсөн амлалтаа битгий мартаарай. За. За намайг цасаар шуурхаас өмнө бушуухан гэртээ хай. Баярлалаа ах дүү сарууд минь. Баяртай. Баяртай ах дүү сарууд минь. Баяртай. Баяртай. Ямар сайхан яргуу вэ? Гэхдээ ээж энэ том сагсыг өгөөд явуулаа гэж хэлээд байхад хайр залуу байсан. Одоо наад сагсанд чинь энэ сагснаас илүү их алт орохгүй шүү дээ. Ха? Тэрнийг ямар яргуу олоод ирнэ гэж хэн санах юм? Сонин юм даа. Урд хожид ийм юм дуулдаж ч байгаагүй. Үгүй яргуу хаанаас олсныг бодоод бодоод олохгүй л байгаа юм даа. Үгүй та тэгээд өөрөөс нь асуугаагүй юм уу? Асуугаагүй, асуугаагүй. Асуухын завдалгүй л гаднаас нэг их баяр баясгалантай амьтан орж ирээд л бүр нүүр нь улаа бутраад хар даа. Ширээн дээр яргуугаа тавьчихаад өрөөндөө ороод бүр таг шүү. За тэгвэл ээжээ би яваад сэрээгээд аваад ирье. Харин та энэ хооронд шинэ том сагсандаа яргуугаа хийж бай. Вада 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 вада. Бөгж. Хоо. Бөгж. Ямар сайхан эд вэ? Хаанаас аваа? Нөгөөхий чинь сэрэх гэсэн сэрдэггүй. Тэгээд гараас нь ажуухан татсан чинь хуруунд нь бөгж гэрэлтэж байна. Юу? Тэгэхээр нь сэрэхгүй баяархан аваад ирлээ. Унтаж л байг цааш. Тийм байх аа. Би яг тэгж бодсон. Юу тэгж бодсон гэж. Тэгэхээр ганцаараа яргуу түүгээгүй хэрэг. Хэн нэг хүн тусалсан байж таараа. Гүйрөө. Нөгөө өчнгөрөөс хүүгээ гэсэн чи одоо Ямар гоё гялалзаж байна. Энэ насандаа ч ийм юм үзээгүй юм байна шүү. Алив охин минь ээжийнхээ хороонд зүүгээд өгч. Танд багтахгүй ээжээ. Харин надад бол Аль таахан шиг ингээд чихээд ёо ёо тоо. Хөөе! Чи яагаад цэцэг тараагаад байна уу? Ээжээ, миний яргуу хийж ирсэн сагс хаана байна? Яах нь вэ? Тэр л байна. Үгүй чи юугаа яриад байгаа юм бэ? Хоёроо. Наад чи ирэхээс өөр ич хийдэггүй амьтан. Үгүй сонин юм даа. Энийг цаснаар яргуу олно гэдэг чинь ингэ явдал биш тэгээ. Чи нээрээ яргуу байхгүй байхгүй гэдээс хаанаас олсон юм? Хаанаас олсон юм? Чи юугаа яриад байгаа юм бэ? Ээжээ, би бөгжөө алга болгочих. Бөгжөө. Чамд бөгж байдаггүй штэ. Өчигдөр ой дотроос олсон. Хоёроо! Азтай амьтан байх нэ. Яргуу ч олон, бөгж ч олон, ястаа олзны эзэн байх нэ. За охин минь босоорой. Чи тэрийг яар Эгчээ, миний бөгж танд байна. Би танд байгааг нь мэдэж байна. Эгчээ, таныг ордонд очихоор танд сагс дүүрэн алт өгнө. Та тэрүүгээр юу дуртай бүхнээ худалдаж авна штэ. Харин надад ганцхан миний бөгж л байгаа эгчээ. Үгүй чи яасан нойтон хамуу шиг амьтан бэ? Үгүй наагуураас та ирэлдэ. Үгүй тэгвэл одоо нөгөө олзных бош, бэлгийнх бош таарсан шүү дээ. Үнэ цэнтэй дурсгал байх юм. За юм охин минь. Үгүй тэгэхээр чамд хэн бэлэглэсэн ээ? Хэн ч бэлэглээгүй би олсон. За охин минь. Ха олсон юм чи хайхаж юуных нь гарч байдгийг наагуур хай. Эгчээ. Эгчээ. Ээ чи яасан нойтон хамуу шиг амьтан бэ? Ээжээ. Олсныхоо хүлээж байгаа. За охин минь яваарай. Үгүй чи ямар сонин хүн бэ? Наагуур хай. Нойтон амуу шиг араас хөөцөлдөөд ах юм. Бид хоёр ордонд очлоо. Ордныхон бид хоёрыг хүлээж байгаа. Охин минь ээ. Үгүй. Эгчээ. Ээж. Ээжээ. Эгчээ. Ээжээ. Тайвшир охин минь тайвшир. За юутай ч гэсэн гүйцэтгэн минь танд яргуу авчрахгүй. Яргуй зөвхөн дөрөвдүгээр сард л ургана. За яг уу харж бай. Харж бай. Цэцэрлэгч. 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 Таны энэ чичгүүр дунд яргуу байна уу байхгүй юу? Аа, яргуу цэцэг. Гүнч минь. Юу байж болно. Тэгвэл та надад олоод өгөхгүй юу? Ээ одоо. Түшимтэй. Аль нь яргуу олохыг одоо надад хэлээд өг. Аа юу та гүнч минь аль таалагдсан яргуу цэцэг. Цэцэрлэгч. Энэ ямар цэцэг болохыг одоогоор надад тайлбарлаад өгөөч. Аа за. Гүнчим энийг барын чих гэдэг. Аа харин энийг цээн цээний үндэс гэж ардууд ярьдгийг. Шөгөр гүнжих нь манай цэцэрлэгт ямар яргуу байх вэ? Яргуйцдаг чинь хогийн орон бол зэрлэгддэггүй байхгүй юу? Тэгээд дөрөвдүгээр сард ургадаг юм. Зөв, дөрөвдүгээр сард ургана. Юу гэнэ? Дөрөвдүгээр сард ургадаг аа. Би та нар чинь бүгдээрээ ярилцаж тохиролцсон болсон. Дөрөвдүгээр сард гэх юм. Би нүгэл чинь дахиад сонсохыг хүсэхгүй байна. Тайвшир охин минь, тайвшир. Хэрвээ та нар надад сагс дүүрэн яргуй цэцэг олж ирэхгүй юм бол бүгдийг чинь толгойг авна. Гүйцтэй. Юу одоо? Уншаагаарай ойрхон дэцтэй. Юу ордонд яргуй цэцэг ирлээ. Яргуй! Тий. Яргуй! Цол хэрэмгүй хоёр хүн авчирсан байна. Тэр хоёрыг хурдан оруулж хурдан. Яг үнэ. Бүгдээрээ яргуй юу? Тэгэлгүй яах вэ гүнжтэн минь. Шив шинэхэн яргуй. Дөнгөж хонгор доороос бид хоёр түүж авчирлаа. Энэ үнэхээр гоё цэцэг байна. Таны яриад байсан тэр барын чих цээний үнцийг чинь бодвол энэ ястай гоё цэцэг байна. Одоо би яах вэ? Бөгжгүй болохоор би тэднийг олохгүй. Дахиад 12 сартайгаа уулзаж чадахгүй боллоо. Миний ойгоос авчирсан юмнаас ердөө гишүүн маань л үлдэж шинэ жилийн сайхан бүхэн минь баяртай. Ах дүү сарууд минь баяртай. Дөрөвдүгээр сар минь чи минь баяртай. За, бүгдээрээ энгэртээ яргуйгаа зүүсэн үү? Зүүлээ. Маш сайн байна. Ингээд манай хамт улсад 12 сар дуус. Шинэ жил эхэллээ. Надад баяр хүргэж байна. Шинэ жилийн баярыг хүргэе. Баярлалаа. Профессор. Дөрөвдүгээр сар гараагүй байхад яргуй цэцэг ирлээ. Та одоо надад юу гэж айлдах вэ? Үүнийг би ердөөсөө ч зөв зүйл гэж бодохгүй байна. Тийм ээ. Энэ буруу. Маш буруу. Алив. Та хоёрын ямар хаанаас хүсье? Одоо надад яриад өгч. Зөв. Уул ордны цэцэг. Чи хэлээ. Та яриа. Чи хэлээ. Та яриа. Хоршоогоорой гүнжтэн минь. Йоо, хэлэхэд амархан ч гэсэн хийхэд тун хэцүү байлаа. А ёо, бид хоёр хөлөж өгсөн ч хамаагүй. Таныхаа зарлигийг биелүүлье гэж бодлоо. Тэгээд цааш. Аа, тэгээд нөгөө ой руу яваад Юу хүрц. Аа, шүүр. Аа, гүнжтэн минь бид хоёр ой руу шүүр аваад хөрз аваад шүүрээрээ шүүрдээд л хөрзөөрээ. юм байна. Ноён минь. Юунд дуртай бүх юм байна. Ёстой сайхан хэрвээ. Одоо бүгдээрээ тэр нуур руу очиод цасан дундаас морь хүзээцгэн самар үүцгээе. Явцгаая. Яв. Болохгүй. Болно илүү юу лээ? Болохгүй. Юу нөгөө юу би тий гүнжтэй. Бид хоёрыг харж байхад нөгөө нэг юу Биш ээ, хунгар. Тий, хунгар гүнзгий чамайг шарав шигдчихнэ. Юу гэнэ? Хөө. Та хоёр чинь түрүүн шүүрээр шүүрлээд гүрзээр гүрзлээд замаа цэвэрлэж болсон үсттэй. Ааха. Яагаад надад өргөн зам гаргаж өгч болохгүй гэж? Түшимтэй. Та шүүр гүрзлээ хороо цэвэрлэ бил. Баярлалаа гүйцэтгэе. Явцгаая. За яа юу. Байхгүй тий. Юу тэр нуур байгаа ч билүү? Байхгүй. Юу байхгүй? Байхгүй байхгүй. Гүнжтэй нөгөө бид хоёрыг харж байхад нөгөө юу цас юм цас. Оо тий. Цас цас бас мөс. Яг унаа. Үгүй тэгээд тэр нууранд байсан нугас нь хаачээ. Нисээд л явчихгүй юу даа. Ядаж мөөг нь ч гэсэн үлдээгүй гэж юу? Үлдээгүй. Бид хоёрыг харж байхад цас мөс дарчихсан. Та хоёр надад тоглоод байгаа юм уу? Өшөөгөө гүнжтэй минь. Бид хоёр юу танаа тоглох үү? Бид хоёр тийм зүрх зориг байхгүй шүү дээ. Хэрвээ та хоёр надад үнэн хэлэхгүй юм бол би та хоёрыг толгой авна. Юу Юу бид хоёр мэдэхгүй. Үгүй юу мэдэх үү? Мэдэхгүй. мэдэхгүй Тийм мэдэхгүй мэднэ. Юу энэ хүсэ. Гүнжтэй! Гүнжтэй! Өршөөгөөрэй. Өршөөгөөрэй. Яагаа нөгөө манай дагвар охин. Манай дагвар охин түүгээд ирсэн. Юу гэнэ? Хөө! Ойд болохоор тэр охин яваад ард нь болохоор та хоёр ирдэг юм бэ? Тэр мод багийг дагуулад ирэхгүй яагаа. Гүнжтэй. Хэн нэг нь гэрээ харж үлдэх хэрэгтэй биз дээ. Та хоёр гэрээ харж ёстой байсан. Тийм биз дээ? Яг зөв. Өшөөгөөрэй. Өшөөгөөрэй гүнжтэй. Манай тэр охин их зөрүүлээ. Явах уу гэсэн. Тэгээ явахгүй гэхлээр нь бид хоёр хүрээд ирлээ. Тийм. Өөрөө явах байсан. За яг уу. Зөрүүд гэнэ. Би ч гэсэн зөрүүд. Зөрөөд хэн дийлэхээ үзье л дээ. Зөв. Яргуу гол юм. Та одоо яваад тэр муу од хогийг энд аваад ир. Баярлалаа гүйцэтгэе. Асуучихгээ. Нааш. Та бидэнд нэг нэг сагс бэлд. Яг тэгээ. Тэгээд хамгийн том сагсыг нь манай профессорт өгөөрэй. Нэгдүгээр сард яргаа яаж цэцэглэхийг мэдэж аав. Яг зөв. Энэ бол шинжлэх ухаан. Энэ хоёр шүүр гүрз өг. Ёстой зөв. Гүнжтэй. Профессор. Би эндхийн ийм их цас ер нь хайлдаггүй хаа тэ. Би энэ ертөнц дээр ийм гүнзгий хунгар тэгээд бас ийм хачин махир тахир мод байдаг гэж ёстой зүүдлээгүй юм байна. Гэхдээ профессор надад үнэхээр таалагдж байна. Тааламжтай байна. Хүрээд ирлээ гүнжтэй минь. Нааш аваад ир. Оо. Хөөрхөн охин байж штэ. Би нэг сексийсэн үстэй майг юм байгаа байх гэж бодсон чинь овоо царайлаг юм гээч. Гүнжтэй минь. Би энэ охинд дулаан нөмрөх хэрэгтэй. юм сонссоны хэрэггүй. Энэ чинь юу ярьж байгаа өөрөө мэддэггүй юм байна. Үгүй мэднэ. Та хоёр миний бөгжийг авчхаад өгөхгүй байгаа зү. Чи гомхыг харсан юм уу? Хараагүй ч гэсэн та хоёрт байгаа гэдгийг би мэдж байгаа. Өршөөгөөрэй гүнжтэн минь. Та бид хоёрт итгэж болно. Бид хоёр тийм бөгж байхгүй. Одоо тэр бөгжийг надад гаргаад өг. Хурдлаач. Бид хоёр тийм бөгж байхгүй. Хэрвээ та хоёр надад тэр бөгжийг гаргаж өгөхгүй юм бол та хоёр толгойг өгөж мэд. Аль хурдал. Өршөөгөөрэй бид хоёр тийм бөгж байхгүй. Миний бөгж мөн байна. Охиноо! Охин минь. Сайхан бөгж. Чи чинь хүний имийг дураараа авсан хүн чинь ижил эхэлж болно доо. Юу гэнэ? Далд хийчих гэж та өөрөө хэлээ үстэй. Охин минь чи энэ бөгжийг хаанаас олсон юм? Надад хүн бэлэглэсэн юм аа. Гэхдээ би тэрнийг хэлж болохгүй мэн. Юу гэнэ? Хөөе. Тэгж байгаад бас их зөрөөд охин байх нэ. За яах вэ? Зөрөөд хэн дэлхий үзье л дээ. Мә, энэ бөгжээ ав. Нээрэн их баярлалаа. Гэхдээ чи надад яргуу хаанаас түүснээ л хэлчих. Тэгвэл би чамд энэ бөгжийг буцаагаад л өгчихье. Тэгвэл хэрэггүй би бөгжээ авахгүй. Би юу гэнэ? Үгүй энэ бөгж чамд хэрэггүй гэж юу? Хэрэгтэй л дээ. Би хэлж чадахгүй. За яах вэ? Тэгвэл би энэ бөгжийг чинь энэ цасан хунгар руу шидлээ. Болохгүй. Хайран байна уу? Надад ч гэсэн хайран л байна. Гүнжгээ. Нэг. Охин минь хэл. Яргуу хаанаас түүснээ хурдан хэл. Хоёр. Үгүй болохгүй. Хавар цагийн босгонд хүр, халуун зуны өргөөнд заларч, хайлан намрын найранд чуч, ширүүн өвлийн хэвсэн дээгүр бөмбөж, шинэ жилийн түүдэт хүрээрэй. Ой ээ ийм сайхан охин болох гэж. Та бүхэн минь намайг хоёр ч удаа өгшөөс аварлаа. Баярлалаа. Зүгээр дээ охин минь зүгээр. Зүгээр дээ охин минь. Гэхдээ би та нарынхаа царайг харахаас эмээж байна. Яагаад охин минь? Юу болоо охин минь? Яагаад гэвэл би бөгжөө алан болгочихсон. Бөгжөө алга болгосон гэнэ. Тэгсэн юм уу? Бөгжөө алга болгочихсон. За тэгвэл миний гарт юу байгааг та? Бөгжөө. Миний бөгж мөн байна. Энийг үргэлж зүүж яваарай. Баярлалаа. Аль гал руу ойртоод тулаа. За охин минь. За. За яв. За явъя. Боллоо охин минь. Гэр хол байдаг. Охиноо! Хараа! Түүдэг! Түүдэг охиноо! Туслаарай хүмүүс! Бид хоёрыг. Хой! Энэ одоо юу хүмүүс вэ? Ерөөсөө ийм хүмүүс харж байгаагүй юм байна. Энэ хүмүүс миний хойд эх эгч хоёр маань байна. Энэ хоёр түлэгдлээ юм уу? За. Ээж ээж Охин минь. Охин минь. Тэд маань түүдэг дулаацах ирэхгүй ч гэсэн ядаж дулаахан дээл хайрлаач дээ би гуйж байна. Нээрээ тэгээд бид хоёр хөлдөж үхлээ. Дулаахан дээл хайр юуны ч үстэй хамаагүй. Нохой арьсаас хамаагүй. Нохой. Яасан байжээ? Өршөөгөөрэй ноёнтон минь. Юу манай охин хэлэх гэсэн юм аа. Хэлж чадсангүй. Нөгөө булган дээл. Юу, амлалтгүй барьж болдгүй юм. Та хоёр насаараа өсөөд элээхгүй. Аа. Яасан дулаахан юм бэ? Очиж очиж нохойн арьсан дээл гуйгаад байхдаа яах вэ? Булган дээл гуйж болсонгүй юу? Хүй! Түрүүнээс хойш зүгээр л зогсоод байсан. Хэлэхгүй яагаад тэгээд? Өөртөө л нохойн арьсан дээл гуйдаг юм байгааз намайг бас харчуулчихжээ. Хүй! Таалагдахгүй байгаа бол наашаагаа өгчих. Давхарлаад өмсчүүл бүр л дулаахан биз? Усан тэнэг. Юу гэнэ? Үгүй тэгээд ч ер нь нохой шиг хуцаад байдаг хүнд нохойн арьсан дээл яг тохирно мэд үү? Чи нохой. Чи нохой. Чи нохой. Чи нохой. Яана тэд маань хаачихна вэ? Тэд маань хаачихна вэ? Тэд нар ахиж чиний бөгжийг булааж чадахгүй. Ноход болчихоочихсон. Юу? Үгүй үхэн үхлээ нохой байх юм гэж үү дээ? Үгүй яалаа гэж охин минь тэд танай гэр хашааг 3 жил манана. Хэрвээ ухаачих юм бол шинэ жилийнхээ өмнөх үдэш түүт гал дээрээ аваад ирэхгүй юу аа? За ойлголоо. За ах дүү сарууд минь охин дүүдээ шинэ жилийнхээ бэлгийг өгцгөөе. Нээрээ тэгье. За тэгье. Ийм шаахайтай ойн жимээр гүйж унсан дарих мод шүлжиж гарахад хайран юм даа. Үгүй тэгэхээр бид чамд шарга бэлэглэх хэрэгтэй юм байна. Зүйтэй. Чарга. Би тэгвэл чарганаас дурдгүй морь бэлэглэнэ. Морьдын. Миний морь тарган дэл нь мөнгө, туурай нь алт. Газар цавчлахад туурайнаас нь оч бутардаг юм даа. Эх модын амрыг ирье. Амрыг ирье. Өршөөгөөрэй ойрхон дээдсдээ. Намайг тэр галдаа жаахан дулаацуулаач. За цэрэг минь наашаа ойр дулаац. Жадаа эцэм жадаа. Танай гал их сайхан илчтэй юм. Өршөөгөөрэй эрхэм мөдөө. Манай хүмүүсийг гал дулаацахыг зөвшөөрөөч. Манай цэргийн хуулиар бол эхлээд дарга нараа дараа нь өөрөө дулаацах ёстой байдаг юм л даа. Үгүй тийм ёстой юм бол тэр үгээрээ л болохоос биш дээ. Баярлалаа эзэн минь баярлалаа. Алив хүнчтэй та ирээд жаахан дулаацаарай. Төлөвлөж орхио. Ээ. Нөгөө яргуу авчирч өгдөг охин мөн үү? Мөн байна. Мөн байна. Тийм байна. Хүнчтэй минь. Ёстой хөөрхөн болчих. Тийм байна. Таныг одоо таных арга алга. Чухам бол хатан хаан болсон байна. Яг зөв. Мэдээрэй. Өршөөгөөрэй. Ой, охин минь. Ой, чи битгий эзэрхээд байгаарай. Наа цэрэг чинь манай зочин, а чи бол морьдны шишиг хүртжээ байна. Үгүй. Энэ цэрэг чинь миний хишгийг хүртэж яваа хүн. Тийм ээ. Үгүй ээ. Чи харин хишгийг нь хүртэж байгаа юм. Энэ цэрэг чамгүйгээр хүссэн газар таа л хүрнэ. Харин чи энэ цэрэггүйгээр хаа ч хүрч чадахгүй шүү. За яах вэ? Тэгвэл би явлаа. Хүлээтэй. Та галд жаахан дулаацаад аваа. Наад шүд чинь бүр хариу шиг гүйцлээ. Эндээс авах. Бидээс гадуур шуурга тавьчих. Ээ. Чи ямар сайхан морь вэ? Өршөөгөөрэй, хүмүүдээ. Намайг өршөөгөөрэй. Биднийг тэр цагаан морьтой чаргаар хүргээд өгч болгосон болов уу? Үгүй чи эзнээс нь гуйгаад үз л дээ. Үгүй юмыг яаж мэдэх вэ? Хүргээд өгч магадгүй. Эзэн энэ хүн байна. 3. Охин минь, чи биднийг тэр мориор хүргээд өгөөч. Бид нарыг дааж байна л даа. Тэгвэл би чамайг хатан хааны ёсоор. Хатан минь, хүргээд өгч бололгүй л яах вэ? Хүргээд л өгье. За тэг охин. Хүргээд өгье. Баярлалаа. Намайг энэ хөтлийн тул суухыг минь зөвшөөрнө үү? Жолоо баячны ганцхан ажил байгаа юм аа эх минь. Цэрэг минь боломжтой яваарай. Манай морь хурдан шүү. Сарын газрыг өдрөөр, өдрийн газрыг цагаар тавьчихдаг. За хүү минь, чи наад малгайгаа гээч вэ? Хаанаас? За, баярлалаа эзэд минь..